Үзэгчдээ орой мэндийг хүргэе. Үзэгч та бүхэн сайхан амарцгааж байна уу? Манай мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Анхаарлаа хандуулна уу. За мөрөн суманд хог хаягдлын менежментийг сайжруулах төсөл хэрэгжүүлэн за энэ төслийг Германы баруун хоттой хамтран хэрэгжүүлэх юм а. За үүнтэй холбогдуулан Германы баруун хотын захиргааны ажилтнанд төслөө танилцууллаа. За төслийг 4 зорилтын хүрээнд хэрэгжүүлэх юм байна. За тодорхойлбол хот тогтчлт үйлчлэгээний төвийн автопаркийг шинжлэх, за айл өрхийн хог хаягдлыг ангилах, цуглуулах, тээвэрлэхэд нийцсэн хогийн савтаа болгох, за хог хаягдлыг цуглуулах, хоёр дахь түүхийн эдийн засгийг болон хог хаягдлыг дахин боловсруулах үйлдвэрийг бий болгох, за мөн олон нийтэд хог хаягдлын талаарх боловсрол олгох гэсэн чиглэлээр энэ төслийг хэрэгжүүлэх юм байна. Төслийн нийт төсөв 6 тэрбум 255 сая 29,450 төгрөг гэж тооцжээ. За энэ төслийг хэрэгжүүлснээр мөрөн сумын хэмжээнд хог хаягдлыг их усүр дээр нь ангилах, цуглуулах, тээвэрлэх, булах үйл ажиллагаанд дэвшилтэт технологиг нэвтрүүлэх, мөн дахин боловсруулалтыг дэмжиж ажлын байрыг нэмэгдүүлэх, за иргэдэд хог хаягдлын боловсрол олгох замаар хог хаягдлын менежментийг сайжруулж, хотын өнгө үзэмж нэмэгдүүлж, за орчны эрүүл ахуйг сайжруулах, за иргэдийн эрүүл аюулгүй орчинд сурч боловсрч, ажиллаж амьдрах орчин нөхцөлийг бий болгоно гэж үзэж байгаамаа. За хог хаягдлын менежментийг сайжруулах төслийн багийнхан 3 сарын хугацаанд энэ төслийг боловсруулсан байна. За Германы баруун хотын захиргааны ажилтан манай аймагт хүрэлцэн ирж, за мөрөн сумын удирдлагууд болон төслийн багийнхантай уулзсан юм а. За энэ үеэр төсөл хэрэгжүүлэхийн төлөө ажиллана. За төслийн материалыг энэ оны сүүлд яамд өгөх ёстой. За төсөл дараа жил болон за түүний дараа жилээс хэрэгжих боломжтой гэдгийг хэлсэн юм а. За энэ төсөл нь юу вэ гэхээр хог хаягдлын менежментийг мөрөн хотын хог хаягдлын менежментийг сайжруулах иж бүрэн төслийг сумын стратегийн орлогчоор ахлуулсан ажлын хэсэг хологдох мэргэжлүүд орсон ажлын хэсэг орж боловсруулсан 3 сарын хугацаанд боловсруулсан. За энэ төслөө бол одоо ингээд өнөөдөр алба ёсоор ингээд танилцууллаа. Тэгээ энэ бол цаанаа бас энэ манай энэ хамтын ажиллагаатай хотуудын хот маань цаад одоо энэ төслийг хэрэгжүүлж болгоход одоо холбогдох байгууллагатай холбож за энэ төслийг одоо бүрэн дэмжиж одоо ажиллагаа бол илэрхийлсэн байж байгаа. Энэ бол мөрөн хотын хог хаягдлын менежментийн асуудыг цогцоор нь шийдэх нэлээд томоохон төсөл. За эхний ээлж нь мэдээж яаж их усүр дээр ангилан ялгах юм. Ангилан ялгасан хогоо яаж тээвэрлэх юм. За тээвэрлсэн хог хаягдлаа яаж лентбилийн аргаар дарж болж устгах юм гэдэг ийм цогцтой төсөл. Дээр нь хоёр дахь юм бол энэ иргэдэд нөлөөллийн ажлыг зохион байгуул. Энэ хог хаягдлын хор уршгийг иргэд хэрэг одоо ойлгодог тэрийн ойлголтыг одоо нэмэгдүүлэх үүдэн гарах хор уршгийг одоо ард иргэд ойлгуулах энэ сургалт цуцлгааны ажлыг бас давхар хийхээр ингээм цогц төслийг аль биесээр бид нар боловсруулж өнөөдөр бас танилцууллаа. Тэгээд бас удахгүй бас энэ төслийн үйл ажиллагаа бас эхлэх байхаа гэж ингэж найдаж байгаа. Мөрөн сумын засаг даргын томын газраас Германы баруун хоттой хамтын ажиллагаа эхлүүлээд 6 жил болж байна. За энэ хугацаанд хамтран олон төсөл хэрэгжүүлсэн. За тухайлбал ерөнхий боловсролын сургуулийн сурагчдыг цэвэр ус уух боломжоор хангасан, ус цэвэршүүлэх төхөөрөмж сургууль бүр дээр тавьж өгсөн. За мөн 2018 онд сургалтын төв барихаар болсон гэд олон ажлуудыг нэрлэж болно. Манай аймгийн Ахмад багш нарын багшийн ачийг дуулъя дурсамж уулзалт боллоо. За өмнө нь 2016 онд дурсамж уулзалт зохион байгуулж байсан байна. За энэ жилийн уулзалт Ахмад багш нартай хүндэтгэл үзүүлэх, за мөн тэдний санал бодлыг сонсох байдлаар зохион байгуулагдж байгаа нь онцлог гэлээ. Манай аймгийн Ахмад багш нарын холбоо 2008 онд байгуулагджээ. За энэ хугацаанд Ахмад багш нартай чиглэсэн олон ажлуудыг хийсэн байна. Үүний нэг нь Ахмад багш нарын дурсамж уулзалт юм а. Аймгийн Ахмад багш нарын холбоо нэгдсэн үндэсний байгууллагаас гаргасан Ахмадын ажил амьдралын туршлагыг хүлээн зөвшөөрөх ёстой гэсэн шийдвэр. За мөн Монгол улсын Ахмадын тухай хууль дүрм журмыг хэрэгжүүлэх. За тэдний эрхийг хангах чиглэлээр ажиллаж байна. Аймгийн засаг даргын ивэлдор зохион байгуулагдсан Ахмад багш нарын дурсамж уулзалтанд Ахмад багш нар, тэдний шавь нар, за мөн сургуулийн захирлууд гээд 100 гаруй хүн оролцлоо. Тэр нь хөлөгдөж байгаа үр дүн болгоод нь бол ахмадуудын сэтгэл хангамжийн өвчин дээшлүүлэх, тэдний дунд зохиох ажлыг эрчимжүүлэх, тогтмолжуулах ийм л гол зорилготой. Тэгээ энэ бол эднээс одоо бүх зөвлөлийн дарга нарж байгаа бас багш нарын төлөөлөл орж байгаа очоод энэ үйл ажиллагаагаа бас тайлбарлах. Тэгээд тэнд одоо яг орон нутгатаа яг тэр нэг тулж одоо ахмадуудтайгаа ажиллах ажиллагаанд одоо гол үр дүн хүлээгдэн. Тэгээд энээр чиглэл төлгөө гарцсан явж байгаа. Одоо чиглэл өгч байгаа. Одоо ийм ажил ийм шиг, ингийн шиг, тэгин шиг. Тэрийг л хийгээд явахаар л тэгэл болоо явчихна.
Ахмад багш нарын холбооноос өмнө нь 2016 онд дурсамж уулзалт зохион байгуулж байсан байна. За харин энэ удаагийнх ахмадуудаа хүндэтгэл үзүүлж тэдний санал бодлыг сонсох, дурсамжуудыг нь авч үлдэх гээд олон онцлогтой гэлээ. Мөн тухайн үед арга туршлага нь аймгийн хэмжээнд төгж байсан багш нарын туршлагын талаар өвлөх эрдэм ном гаргасан нь бас нэг онцлог гэлээ. Энэ 2018 онд одоо нэрсэн жилгээд ахмадын одоо жил болж байгаа юм байна. За энэ жилд бол одоо манай сургууль, манай аймаг их хэмжээний юм хийхээр төлөвлөж одоо ярьж байна. Энэ дурсамж уулзалт бол их гоё болж байна. За би 34 жил, 20 жилд нь одоо пианерын одоо байгууллагад ажиллаж исэн. Энэ дээр бол одоо хүүхдүүдийн дунд ажиллаж хөгжөлтэй сайхан залуунаас өнгөрөөсөн. Энэ дурсамж байгаа маань. Өнөөдрийн үйл ажиллагаа их сайхан болж байна. Их энгийн. Тэгээд ер нь одоо энэ нэрсэн жилийнхаа хүрээнд болохоор бүх л одоо ахмадуудаа хөрч ажиллана гэсэн одоо яриа л одоо надад их сайхан санагдаж байна те. Удирдах зөвлөө зохион байгуулаад Баатар чулуун дарга маань одоо энэ нэг удирдах ихснээс хойш одоо үйл ажиллагаа нь ихчимцэн манайх ч одоо улсдаа бол нэрлэгдэх багш нарын холбоо байгаа. Гэхдээ энэ одоо өшөө одоо цаашаа сумд руугаа тий сумынхаа одоо багш нарт одоо багш нараас гадна бас нэг ажилчид маань бас холбоонд нэгдэж явдаг. Тэгээд цаашдаа бол одоо бас цэцэрлэгүүдээс их цөөхөн хүмүүс итгэвч гардаг учраас тэр нь одоохондоо бол сургуулийнхаа зөвлөлтөд хамт байдаг. Энэ багш нартаа илүү бас анхаарал тавьж ажиллах юм одоо яригдчих байна да. Ахмад багш нарын холбооноос ахмадуудад тулгамдж байгаа асуудлуудыг судалгаагаар гаргажээ. За ингээд цалин, эрүүл мэнд, за мөн ахмадууд чиглэсэн анхаарал халамж гэсэн зүйлүүд түлхүү байжээ. За эдгээр зүйлийг улс, аймаг, орон нутгийн хэмжээнд шийднэ гэдгийг хэлсэн юм а. Анхаарлаа хандуулж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Мэдээ үргэлжилж байна. Улсын хэмжээнд мотоцикл бүртгэл нэгдсэн арга хэмжээ зохион байгуулагдаж байна. За мотоциклтай иргэдийг бүртгэлжүүлэх, дугааржуулах, үнэмлэхжүүлэх, за мөн мотоцикл хулгайлах зөрчлийг бууруулах зорилгоор энэ арга хэмжээг зохион байгуулж байгаа гэлээ. За энэ арга хэмжээ 6 дугаар сар хүртэл 2 сар үргэлжлэх юм байна. За манай аймгийн хэмжээнд 3 хүн тутмын нэг нь мотоциклтай гэсэн албан бус мэдээлэл байдаг ч бүртгэлтэй 4000 гаруй мотоцикл байдаг юм байна. За тодорхойлбол мотоцикл эзэмшигчид бүртгэлгүй, зөвшөөрлгүй хөдөлгөөнд ордог гэсэн үг юм а. За тэгвэл мотоциклтай иргэдийг бүртгэлжүүлэх, дугааржуулах, үнэмлэхжүүлэх зорилгоор энэ арга хэмжээг улсын хэмжээнд зохион байгуулж байгаа юм байна. За энэ ажилтаа холбогдуулан аймгийн цагдаагийн газрын замын цагдаагийн дасгаас 4 дугаар сарын 10-наас тариалан их уул тосон цэгэл суманд ажиллаж байгаа юм байна. За энэ арга хэмжээ нь одоо ажилласнараа өнөөдөр ямар үр дүнгээ өгөх вэ? За мотоцикл бүхий иргэд бол өнөөдөр өөрсдөө тээврийн хэрэгсэлтэй мотоциклтэй замын хөдөлгөөнд оролцоход дөрвийн мэдлэг сул, жолооны үнэмлэхгүй, за улсын дугааргүй, за ингэж хөдөлгөөнд оролцсноос өнөөдөр өөрсдөө зам тээврийн осолд гарах, өртөх, за үн чинь цаашлаад амнасаараа охирох, идэвхрөнгөөрөө охирох ийм нөхцлүүд нэлээд бүрддэг учраас энийг одоо улсын хэмжээнд бас кампанид ажил зохион байгуулж 2 сарын хугацаанд бас ийм арга хэмжээ зохион байгуулж байна. Тэгээ энэ арга хэмжээний хүрээнд одоо мотоциклтэй иргэд маань бас одоо яаж одоо үнэмлэхжүүлэх вэ? За цагдаа нар торгох уу? За хэдэн дөрөв торгодог бол яадаг вэ гэдэг ийм санаа зовох юм байхгүй. За 14 хоногийн хугацаанд мотоцикл А ангиллын сургалтанд одоо хамрагдана. За бид нар бол одоо энэ орон нутгийн 2 эрх бүхий эрхтэй баталгаа болох авч сургууль, цуура авч сургууль гэсэн 2 авч сургуультаа бас бид нэр урьдчилсан байдлаар тохиролцоод бас энэ сургуулиудад одоо өнөөдрийн байдлаар 2 хоногийн хугацаанд үндсэндээ 5 иргэд за сургалтанд бүртгүүлээд за одоо энэ бүтэн сайдар буюу 14-ний өдөр, 15-ны өдөр Улаанбаатар хотоос улсын дугаар автотээвэр дээр бас ирэхээр ингээд бид нар урьдчилсан байдлаар тохироод за араас нь сумдууд руу ингээд улсын дугаарыг олгоод эхний ээлжинд арлын дугаараар нь бүртгээд эзэмжүүлээд номержуулаад дугааржуулаад ингээд улсын дугаарыг олгоё гэдэг байдлаар бид нар энэ арга хэмжээг эхлээд зохион байгуулж байна. 2017 онд аймгийн хэмжээнд 60 гаруй мотоцикл алдагдаж байсан тоо байдгийн байна. За тэгвэл энэ тоог бууруулах, бүртгэлжүүлэх зорилгоор энэ арга хэмжээ зохион байгуулагдаж байгаа нь ач холбогдолтой гэлээ. За цаашид аймгийн цагдаагийн газрын замын цагдаагийн дасгаас бүх сумдад энэ ажлыг зохион байгуулах юм байна. Одоо зөвхөн та бүхэндээ Black Rock компаниас ирүүлсэн мэдээг хүргэе. Хкувсгул аймгийн бүрэн тогтох сумын нүүрстэй аманд хайгуул хийхээр төлөвлөж байсан Black Rock компаниг ойр орчинд байсан хэрэгсүүрийг ухсан гэх яриа хкувсгулчууд донд гараад байгаа.
За энэ нь ташаа мэдээлэл бөгөөд шаардлага хүргэж ирсэн төрийн бус байгууллагынхан хуучин гадаа 0 байсан газрыг буцаан булсан байсныг хэрэгсүр ухсан гэж ташаа ойлгосон талаар бүрэн тогтох сумын засаг дарга сонирхол мэдээ цэгийн сайтын сэтгүүлчийн асуултанд хариулахдаа залруулсан байна. Нүүрстэй аманд хайгуулын ажил хийхээр кемпэ байгуулад байсан Блекоро компанийг хэрэгсүр ухсан гэсэн яриа тархаад байгаа. За энэ талаар бүрэн тогтох сумын засаг дарга сонирхол мэдээ цэгийн сайтад хэрэгсүр ухаж зөөж шилжүүлсэн тохиолдол байхгүй. За тэр компани кемпийг тойроод хэрэгсүрүүд байсан. За тухайн компани хайгуулын ажил хийж байх үедээ бизнес газар барьсан юм билээ. За харин явхдаа газрын хөрсийг сэргээснийг зарим нэг хүмүүс хэрэгсүр ухсан гэж худал мэдээлэл тарсан гэсэн байна. За үүнтэй холбогдуулан бүрэн тогтох сумын байгаль орчны хяналтын улсын байцаагч Улаанбаяр телевизэд өгсөн ярилцлагада үүнийг нотлон хэлж байгаамаа. Өнөөдрийн байдлаар бол яг хэрэгсүр ухсан гэсэн зүгээр хүмүүс одоо хөдөлгөөний хүмүүс ингэж ярьж байгаа боловч яг тэр нь бол нотлогдоог байгаа. Яг нэгдүгээрт хоёрдугаарт яг өгөхтэр тэр кемп 2015 онд ирж кемп байгуулад хайгуулын үйл ажиллагаа жилд явуулж байхдаа нойлын цэг байгуулж ажиллаж байсан тодорхой хэмжээний тех гочтыг татаад нойлын цэг байгуулад машины загсаад байгуулад ингээд ажилладаг л да. Тэгээд тэр яг явахдаа хайгуул хийж дуусаад явахдаа бол сумын байгаль тухайн багийг хариуцсан байгаль хамгаалах газрын даамал намайг бүгдийг аваачаад зурагжуулаад баримтжуулаад хүлээл хийж өгөөд ингээд явсан юу би Орос харив би газар тань тэгшлээд ингээд тэрнийг болохдоор зарим хүмүүс бол муш гэж бас хэрэгсүр угсан байна бүр тэгшлээд аваад явцсан байна бүр тэр нүүрсийн гол руу аваачаад овоолцсон байна энэ гэж сүржин яриа хэлж байгаа да энэ бас зүйд нийцэхгүй л байгаа тэр одоо яг баримттай юм бол одоо тэр нүүрсийн тэр гол дээр аваачаад овоолсон чулууг ярьж байгаа да тэр бол бүр одоо шүүхийн шийдвэр гүйцэтгэх газрын одоо тэр хоригдлуудын хүчээр тэр нүүрсийн голын сайрын чулууг бол Өлзий баяр гэж дарга байхад шүүхийн шийдвэр гүйцэтгэх газрын дарга байхад тэднийг тийм юуны хоригдлуудын хүчээр овоолж зам харгууг цэвэрлж усны гол дээр энэ одоо суугшуудаг нь засч ингэж тогтчулсан. Тэрийг болохоор иргэд хэрэгсүр гэж тэр хэрэгсүрийн чулууг дээш нь нүүлгээд аваачаад буулгаччил гэсэн юм ярьж үнэ тэр бол бас буруу ойлголт на би тэдэнд нь хариулт өгөхээр ч одоо улсууд бас янз бүрээр ингээд хэдээд явахтар ч одоо яг хүлээж авахгүй болохоор ч одоо яг энэ телевизэд одоо мэдээлж одоо ингэж хариу мэдгдээ гэсэн юм зорилго байгаа. Хууль бус тонуулчид амар хялбар аргаар ашиг хонжоо хайгчид эрчмийн нурууны булш хэрэгсүрүүдийн 80 орчим хувийг ухаж тонсон гэсэн сэтгэл хэртгийн мэдээг засаг дарга сонирхол сэтгүүлчд өгчээ. За иймд бүрэн тогтох сумын удирдлагуудад ч энэ байдал дээр хараа хяналтаа сайжруулж дахин булш хэрэгсүр тонуулахгүй байх дээр анхаарч ажиллаж байгаагаа хэлсэн байна. За харин уул уурхайн компаниудын хувьд соёлын үеийн тухай хуулиар техник эдийн засгийн үндэслэл болон байгаль орчны наривжилсан үнэлгээ хийлгэсний дараа тусгай зөвшөөрөлтөй талбайдаа холбогдох шинжлэх ухааны байгууллагаар булш бунхан хэрэгсүрийн тоо бүртгэлийг хийлгэж авран хамгаалалт хийлгэх хуультай. За нүүрстэй аманд тусгай зөвшөөрөл эзэмшигч Блекоро компани хувьд ч энэ хуулийн гадна үлдэхгүй юм а. За төрийн бус байгууллага болон нутгийн иргэд шинжлэх ухааны байгууллагаар авран хамгаалалт хийлгэж байна уу? За хэр найдвартай хийсэн талаар анхаарч хяналт тавих хэрэгтэй. Бид та бүхэнд энэ тухай дахин мэдээлэх болно. Анхаарлаа хандуулж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Мэдээллийн хөтөлбөр тодруулга мэдээгээр үргэлжилж байна. Анхаарлаа хандуулж байгаа үзэгчдэд баярлалаа. Мэдээллийн хөтөлбөр тодруулга мэдээгээр үргэлжилж байна. За тэгэхээр аймгийн авраг тоогооч шалгаруулах ур чадрын уралдаан одоо манай аймагт зохион байгуулагдаж байгаа юм байна. Тэгэхээр үүнтэй холбогдуулан бид аймгийн засаг даргын хамгаалалтын газрын хөрөнгө оруулалт хөгжлийн бодлого төлөвлөлтийн хэлтсийн алхам мэргэжилт отгон байртаа үзэгч та бүхнийг уулзуулж байна. Тэгэхээр ер нь одоо энэ аймгийн авраг тоогооч шалгаруулах энэ ур чадрын уралдааныг ер нь ямар давтамжтай зохион байгуулдгийг энэ жилийн ер нь онцлог ер нь юу байх вэ? За ер нь бол аймгийн авраг тоогооч шалгаруулах ур чадрын уралдааныг бид нар 2012 онд хийжсэн. За тэрнээс өмнө бол бас нэг арай цөөн хийгдэжсэн. За тэгээд 15 онд бол бас хийжсэн. За
энэ жаргалан зоогийн газар дээр. За 16 онд болохоор бид нар Төв ханган бүсийн авраг шалгаруулах уралдаан гэдэг уралдааныг зохион байгуулаад зөвлөгөөнийг бас хамтран зохион байгуулж ирсэн. За энэ аймгаас аймаг орон нутгаас энэ уралдаан тэмцээнийг зохион байгуулах, хүн амыг хүнсний аюулгүй байдлаар хангах, хоол үйлдвэрлэлийн салбарыг сайжруулах чиглэлээр бол бас нэлээд ажлуудыг зохион байгуулж байгаа. За 2016 он зохион байгуулахдаа хүнсний аюулгүй байдлын хөтөлбөрийн хүрээнд бус мөн 2015 онд аймгийн засаг даргаас бас санхүүжилт гаргаж өгсөний дагуу одоо бид нар бас энэ ажлыг зохион байгуулж ирсэн. За энэ дээр бол бас мөн одоо сумдын сургуулийн цэцэрлэг, ийм тоогооч, эмнэлгийн тоогооч, сургуулийн тоогооч нарыг бас нэлээд хамруулад бас сургалтыг зохион байгуулад бас ийм ур чадварын уралдааныг зохион байгуулж ирсэн юм аа. За энэ жилийн хувьд бол одоо төрөөс хүнсүдэ чухал талаар баримтлах бодлого гэдэг энэ том бодлого хөтөлбөр байгаа. За энэ төрөөс хүнсүдэ чухал талаар баримтлах бодлого маань бол одоо хүнс хөдөө чухал, одоо мал аж ахуй бүх салбарын маань үйл ажиллагаа энэ дээр чиглэгдсэн том хөтөлбөр бол аймагт маань хэрэгжиж байгаа. За энэ хүрээнд бол 2017 оны 12 сарын 25-ны энэ аймгийн иргэдийн төлөөстэй хуралдаанаар 60 сая төгрөгийг бол одоо энэ хөтөлбөр дээр маань тусгаж өгсөн байгаа. За энэ хөтөлбөр 60 сая төгрөгнөөс маань тоогоочдын холбоо оноос зохион байгуулагдах ажлуудын тоогоочдын уралдаан тэмцээнүүд байгаа. Дээр нь мөн худалдаа эрхлэгчдийн дунд зохион байгуулагдах тэмцээнүүд байгаа. Тэмцээн сургалт зөвлөгөөнүүд байгаа. За тэгээд газар тариалан эрхлэгч, мал аж ахуй мэрэгжилтэн сургалт зөвлөгөөнүүд гэсэн ийм ажлуудыг бол мөн энэ жил одоо хийхэд төлөвлөж байгаамаа. За энэ нэг хэлбэр нь болохоор аймгийн авраг тоогоо шалгаруулах ур чадварын уралдааныг одоо бид нар аймагтаа одоо зохион байгуулъя гэсэн саналаар одоо бас энэ дээр бас санхүүжилтэнд бас бид нар ийм ажлыг зохион байгуулъя гэдэг аймгийн тоогоочдын холбоотой хамтран зохион байгуулахаар одоо төлөвлөсөн байгаа. За ингээд аймгийн тоогоочдын холбоо маань бас ерөн сүүлийн үед бас иймэрхүү ажлуудыг бас нэлээд идэвхтэй бас боломжтой хэрээр хамтраад оролцдог байгаа учраас одоо энийг бас орон нутгаас бас дэмжиж ийм ажлуудыг зохион байгуулахыг гэж төлөвлөж байгаа. За энэ дээр мөн одоо амгалан агсны бас жаргалан зоогийн газартай хамтраад бид нар энэ жилийн ажлыг зохион байгуулъя гэж одоо сая өчигдөр төлөвлөгөө номоо гараад батлуулаад удирдамжаа бүх сумд төргүүлээд ажиллаж байгаа. Аж ахуйн нэгж байгууллага, сургууль, Хкувсгул аймгийн мөрөн сум дээр гэгдчихэн л одоо мөрөн сумын бүх цэцэрлэг энд тоогооч нар одоо сургуулийн тоогооч нар тэгээд одоо эмнэлгүүдийн тоогооч нар ялангуяа одоо маш сайн оролцох ёстой. Энэ дээр нь ресторан зоогийн газрууд бас оролцох ёстой. За эдгээр бол яагаад энэ оролцоонд оролцоод байгаа юм бэ гэхээр одоо тэр хоол үйлдвэрлэлийн аюулгүй байдал талаас одоо энэ дээр ямар хэр хэмжээний ур чадвартай байгаа юм бэ гэдгийг шалгаруулахаас гадна за зарим тоогооч нар бол энэ тэмцээнийг бол ирээд үзээд одоо ямар шаардлага чанс тавьдгийм байна энэ дээр бас мэддэг мэрэгчлээ дээшлүүлэх ийм зорилготой бол энийг зохион байгуулж байгаа. Тэгэхээр зөвхөн хуваараа одоо юу гэдгийг нийтийн хоолны чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа тоогооч нар манаас хамрагдах боломжтой байгаа юу? Одоо энэ дээр бол бүгд холбогд хамрагдах боломжтой байгаа. Яг гэвэл энэ аймгийн Хкувсгул аймгийн тоогоочдын холбооноос тоогоочдын холбооны тэргүүлэгчид одоо энэ дээр ажлын гарцаа бүх аж ахуйн зоогийн газраар ингээд яваад ажиллаж байгаа. За сая нэгдүгээр өдрийн байдлаар чинь эхний ээлжинд явж байгаа тэр сургалт зөвлөгөө энэ уралдаан тэмцээнд аль байгууллагууд оролцохоор байна гэсэн судалгаагаа аваад одоо нэлээд хэдэн зоогийн газар хуваараа жижиг үйлдвэрлэл сайнны газар ажиллаж байгаа бүх зэхүүдээр баг энэ тоогооч нар орж ажилласан байна лээ. За энэ ажиллаж байхад бол манай жижиг цоогийн газар тоогооч нараас ер нь бол бид нар энд орж чадахгүй матахгүй гэсэн мэдээллүүдийг хийрүүлж байна. За энэ нь бол яагаад ингэж орж чадахгүй байгаа юм бэ гэхээр тэр тухай хоол үйлдвэрлэгч одоо хоол үйлдвэрлэж байгаа иргэд одоо тоогооч нар маань зөвхөн одоо мөнгөний төлөө яваад байгаагаас биш тэр хүний эрүүл аюулгүй байдлыг хангасан эрүүл хүнсээр үйлдвэрлэлийг хангасан ийм бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж иргэдэд өөрчлөх гэдэг утгаа сайн ойлгохгүй байна уу та гэж ойлгож байна. Тийм учраас энэ жижиг зоогийн газрууд ер нь бол томхон зоогийн газар ресторанд бол оролцсон. Тэгтээ жижиг газар ч гэсэн би чадахгүй гэх юм биш. Тэр хүн нэгэн л одоо хүнд хоол хийгээл үйлдвэрлэж чадчих л байгаа юм бол тэр тэмцээн уралдаанд орж бас өөрийгөө сорж би ер нь хэр чадвартай тоогооч юм гэдгээ мэдэх хэрэгтэй. За тэгээд дээр нь сургууль цэцэрлэгийн ялангуяа цэцэрлэгийн газар сургуулийн тоогооч нар тэр одоо эмнэлгийн тоогооч нар бол маш сайн оролцох хэрэгтэй. За энэ төрлийн байгууллагуудын тоогооч нарын хувьд бол бид нар энэ жилийнх нь ажлын үзүүлэлтэн дээр одоо
ажилд өгнөх одоо байгууллагуудын агентлаг байгууллагууд байна. За мөн сумдын засаг даргын тамгын газрын ажилд өгнөх зөвлөлтөн байна. Тэрэн дээр нь бас одоо үзүүлэлт болгож оруулж өгөхөөр бол одоо манай холбоо, тоогоочдын холбоо мөн манай хилцээний зүгээс одоо үйл ажиллагаа явуулж байгаа зүгээс саналыг одоо бас оруулж өгнө. Ягаад гэвэл бид нэр төрөөс одоо бид нар дэмжиж үйл ажиллагаа явуулж байхад тэд нар хамтраад хүнсний аюулгүй байдлаа хангах үүрэгтэй учраас энэ чиглэлийг оруулж өгч байгаа. Тэгэхээр мэдээж одоо энэ хоол үйлдвэрлэлийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа энэ тоогооч нар маань өөрийгөө хэр чадвартай тоогооч вэ гэдгийг бас эндээс мэдэх боломжтой гэж ойлгож байна шүү дээ. Тэгэхээр шүүгчид маань одоо хаанаас аймгийн тоогоочтой холбоонотой хамтран зохион байгуулж байгаа гэсэн чинь ер нь яаж ер нь энэ авраг тоогоочоо шалгаруулах вэ? За Хкувсгул аймгийн хэмжээнд бол ер нь 5 мастер тоогооч байдаг. Одоо 2 нь бол ертөнцийн мөнхөөс өгсөн байгаа. За одоо бол 3 энд мастер тоогооч бол бэлэн одоо ажиллаж байгаа. За энэ 3 мастер тоогооч бол оролцсон. Тэгээд одоо удаа улс бүсийн тэмцээнд яваад одоо шагнал өрч байгаа тийм бас шилдэг тоогооч нар байгаа. Тэрнээсээ ажлын хэсэгт оролцуулна. Тэгээд Монголын тоогоочдын холбооноос бол бас мөн мастер багш ирнэ. Тэндээс олон шүүгч авч ажиллана. Тэгэхээр энэ авраг тоогооч шалгаруулах ур чадрын уралдаан маань 4-р сарын 20-21-нд болно гэж байгаа тийм ээ. 4-р сарын 20-нд бол одоо техникийн зөвлөгөөнөө хийгээд энэ 4-р сарын 20-нд одоо хөдөө орон нутаг сумар нутгаас ирэх бүх тоогооч нар бол ирээд одоо техникийн зөвлөгөөнд оролцоод ирэх бүх бэлтгэлээ хангаад 21-ний өглөө бол жаргалан зоогийн газарт энэ тэмцээн маань эхлэе. Тэгэхээр та түрүүн энэ аймгийн авраг тоогооч шалгаруулах ур чадрын уралдааныг ер нь ямар зорилготойгоор зохион байгуулдаг талаар ярьлаа ш. Тэгэхээр ер нь энэ одоо ур чадрын уралдааныг зохион байгуулснаар ямар үр дүн хүлээж байна? За ер нь бол одоо бид нэр ингээл тоогоочдын ур чадрын уралдаан зохион байгуулад байна. Янз бүрийн сургалт зөвлөгөөн зохион байгуулад байгаа. Энэ ингэснээр бол тоогооч нар өнөөдөр одоо жижиг салбар юм уу цэхүүд одоо бүр томхон зоогийн газар ч гэсэн одоо мэрэгжлийн тоогоочгүй ажил хийж байна. За ер нь бол мэрэгжлийн тоогоочгүй ингээд хоол үйлдвэрлэл явуулаад байна гэдэг маань бол цаашдаа бид нар энэ үйл ажиллагааг ерөөсөө тасан зогсоох зорилго байгаа. Яг тэгвэл за мэрэгжлийн хяналтын байгууллагаас бол жижиг цэхүүдэд тэргүй одоо жижиг цайны газруудад тэр стандартын шаардлагыг хангаж чадахгүй байгаа учраас ажлын байрны дүгнэлтийг ерөөсөө гаргаж өгөхгүй байгаа. За тэд нар маань бол ерөөхдөө одоо ажлын байрны дүгнэлтгүй үйл ажиллагаа явуулж байна гэдэг чинь энэ стандарт шаардлага хангахгүй байгаа юм байна. Энэ стандарт шаардлага хангахгүй хүн одоо хоол үйлдвэрлээд иргэн танд хоол өгөөд энэ штэ энийг л болиулах юм. Тэгээд дээр нь одоо манай мэрэгжлийн байсан ч гэсэн тэр ур чадвараа одоо хоолныхаа ур чадрыг сайжруулъя, эрүүл зөв хоолтыг одоо цааш нь дэлгэрүүлж хөгжүүлье гэсэн л байгаа. Тэр сүүлийн үед бол одоо ихэнх л болж өгдөг юм бол тэр шарсан хайрсан хоол өгж байгаа шүү дээ хүн тий. Тэр маань одоо бидний эрүүл мэндэд хүн амын маань эрүүл мэндэд ямар сөргөөр нөлөөлж байгаа вэ гэдэг нь одоо эмнэлгийн бараг очроос л харагдах байх гэж бодож байгаа. Тэгэхээр ер нь ингэж ойлгоод шүү дээ. Энэ одоо ур чадрын уралдаанд орсноор хэрвээ магадгүй та хоол үйлдвэрлэлийн чиглэлээр үйл ажиллагаа явуулах гэж байгаа бол за бас нэг зөвшөөрөл юугаа авахт нь бас энэ бас түлхэц болох юм уу гэж ойлгоод шин зөв. Тийм яг уу ер нь бол одоо хоол үйлдвэрлэл явуулах гэж байгаа хүн бол мэдээж одоо юм мэдээ тараа сураад авна гэдэг чинь нэг номерын тэр хүний ажлын байран дээр хийх ёстой нэг ажил мөн. За хоёрдугаарт бол тухайн байрны ажлын байрны шаардлага тэгээд техник тоног хэрэгсэл тэгээд тим юм шаардлагач гэдэг. Тийм учраас бас нэг өдрийн бол одоо ур чадвар эзэмшиж яана гэдэг чинь том чадвар байдаг л дээ. Та түр хэлсэн ресторан зоогийн газрын ерөнхийдөө сургууль цэцэрлэгийн тоогооч нар за мөн хувийн хвшлийн тий хуваараа одоо энэ хоол үйлдвэрлэлийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа тоогооч нар маань бүгд хамрагдах ёстой нээлттэй гэж хэлсэн. Тэгэхээр хүний тоог одоо хязгаарласан тоо байгаа юу? Ерөөсөө хязгаарлахгүй байгаа. Хүний тоо одоо хэдэн л хүн орохоор одоо техникийн зөвлөгөөд орж ирээд явж байна. Бүртгүүлэн тэр хүн болгон бүгдээрээ ирээд болж байна. За жишээ нь гэх чинь за би өдрийг өнжин ингээд энэ ажил дээр за энэ тоогоочдын зөвлөгөөн өдөржин энэ ур чадрын уралдаан маань өдөржин болох юм байна. Би энэ дээр ингээд амжихгүй байна гэсэн одоо хүмүүс байх юм бол тэр өөрийнхөө чиглэлээр одоо явж байгаа тэмцээнд нь орж үзэх ч юм уу болоо тэр тэмцээнд орчоо тэгээд бүгдийг нь үзэхгүй бас явж болно шүү дээ тийм ээ. Бүртгэл маань хизээ бүртгэл маань 20-нд бол болно. Тэгээ яг тодорхой тэр зэгийг хэл болохоор тий. Бүртгэлтэй холбоотой мэдээлэл өмнө бас авах боломжтой байгаа шүү. Тэгвэл яг хаанаас яаж авах вэ? За бүртгэлтэй холбоотой мэдээллийг бол аймгийн тоогоочдын холбооноос одоо тэр нөгөө нэг манай тоогоочдын холбооныхан чинь бүгд зоогийн газар, цайны газруудаар явж байгаа. За тэр хүмүүсээ мэдээлэл авч олно. Сумдынхан бол мал эмнэлгийн үржилийн тасгийнхаа мэрэгчлүүдээс бол зөв мэдээлэл авч байгаа.
За тэгэхээр үзэгч та бүхэндээ бид Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрийн тодруулга мэдээгээрээ за энэ 4-р сарын 21-нд болох за аймгийн аврах тоогоос шалгаруулах ур чадрын уралдааны талаарх мэдээллийг хүргэлээ. За тэгэхээр хэрвээ та энд орох сонирхолтой бол одоо 20-нд ирээд бүртгүүлэх боломжтой тийм ээ. Саяны одоо Отгон байр мэргэжилтний хэлсэнчлэн бас мэдээллийг аваад бүртгүүлэх боломжтой гэдгийг үзэгч та бүхэндээ дуулгая. Анхаарлаа хандуус үзэгчтэй баярлалаа. Бид үзэгч та бүхэндээ Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрөөр хүргэлээ. Анхаарлаа хандуус үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид мэдээллийг сурвалжийг 70 38 84 41 дугаараар утсаар авах болно. Үзэгч та бүхэн сайхан амраараа баяр та.